Байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамнаас туулын хурдны замын ажлыг үргэлжлүүлэх зөвшөөрлийг өглөө. Сайн мэцхан үзэгчдээ Global Мэдээ 7 хоногийн дугаар эхэлж байна. Студид хөтлөгч Батхөрлийн Цэрэн лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна. Дасгал хөдөлгөөн хийдэг хүн эрүүл байж урт наслана. Эрчим хүчний найдвартай байдлаа хангахын тулд сэргээгдэх болон цөмийн эрчим хүчээр хүч нэмж хөгжүүлэх хэрэгтэй байна. Монгол Орос улс цэргийн хамтын ажиллагаагаа бэхжүүлж байна. Манай улсын зэвсэгт хүчний жанжин штабын төлөөлөгчид Москвад альчиллаа. 40 жилийн хугацаанд хайраар бичигдсэн дуунууд тайзнаа игшгэлнэ. Кремль 2026 оны анхны явган болон морьт хүндэт харуулын эвслэл боллоо. Сүхбаатарын талбайд хүн зон ихээр цугласан байна. Энд хүүхдүүд нугарч тэнд хөгшөд бүжиж хөдөлгөөн бол эрүүл байхын үндэс гэдгийг ирж сонирхож байгаа хүмүүрд таниулахыг хичээж байна. Энэ бол эрүүл мэндийн яамнаас зохион байгуулж байгаа нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамир өдөрлөг юм. Өдрөлийн эхний өдөр буюу өнөөдөр бүх нийтийн биеийн тамирын хичээл эрүүл байхыг уриалж байгаагаар онцлогтой байлаа. Ирсэн хүмүүр шатрал тоглож, гар дээрээ суниаж, бүжиглэж, олс татаж, өөрийн хүч чадал оюухнаа урдуулах боломжтойгоос гадна хамгийн гол нь эрүүл байхын тулд байнгын хөдөлгөөн тавиаж, дасгал сургуульд хийх хэрэгтэй талаар мөн ямар төрлийн дасгал сургуулийг аль наснд хийж болох талаар зөвлөгөө авч байлаа. Хамгийн гол нь амьдралын хэв маягтай холбоотой буруу дадал зуршлаас хэрхэн биеийн тамирын хичээлсний үр дүнд салж болохыг ойлгуулахыг зорж энэ үйл ажиллагааг санаачилсан байна. Илгэний хавдар гэдээ бид нар ярихад илгэний хавдар дээр ихэнх нь бол юу гэж ойлгодог вэхээр БЦ вирус одоо энэний үүдэлтэй хавдрууд байна л гэж боддог. Гэтэл яг ингээд цаад хийсэн Монгол улсад хийгдсэн судалгааг харахад ялангуяа эрэгтэйчүүд нэгдүгээр үндсэн эрсдэл хүчин зүйлийн шалтгаан архи байж. Тэр ийм тодорхой зүйлийг бид нар өөрсдөө мэддэг мөртлөө энийгээ ерөөс жишээлбэл архин дээр бид нар чинь ингэдэг шүү дээ. Архины зохистой хэрэглээ стандарт уулт гэж ийм юм ерөөсөө байха болсон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ер нь эрүүл мэндийн ийм юм архийг ямар нэгэн хэмжээгээр хэрэгжилж байвал хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа. Тэгэхээр энэ эдгээр зүйлүүдийг л иргэдийнхээ анхаарлыг хандуулъя гэж байна. Хөдөлгөөн бол хүмүүрийг эрүүл байлгах үндэс мөн. Манай холбоонд ирсэн ахмадууд өдөр болгон бүжиж хөдөлдөг, тиймдээ эрүүл байж чаддаа гэж ахмад настан ярьж байна. Маш олон хүмүүсийн эрүүлдсэн. Одоо өвдөг муутай хүн байсан бол таяга хаяад шууд ахлаа. Ер нь манай холбооны гол зорилго бол эрүүл зөв амьдралыг одоо хүмүүсүүдэд ойлгуулах, өөрсдөө үлгэрлэн дуурайлгах. Тэрнийг бол одоо ингэж бүжиг хийж, ингэж хөдөлгөөн хийх юм бол өвчин тусахгүй, ятгахна өвчнөөс урьдчилан сэргийлэх юм байна. Эмнэлгээр их явахгүй, өөрсдийнхөө ингэж эрүүлжүүлээд явах юм байна гэдгийг л бол одоо харуулахыг зорддог. Нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамир өдөрлөг 40 гаруй байгууллага зөвлөгөө мэдээлэл өгч оролцож байна. Гэр эмэгтэйчүүдийн чиглэлээр бол жирэмсэн ээжүүдээр бид нар жирэмснээс сэргийлэх арга хэрэгслийн талаар болон чихрийн шижинтэй ээжүүдэд зориулсан зөвлөгөө өргөж байна. Мөн эрсдэлтэй жирэмсэн болон одоо жирэмсний үед юуг анхаарах ёстой вэ гэдэг талаар одоо ард иргэдэд зориулсан зөвлөмжүүдийг өргөж байна. Нээлттэй өдөрлөг 3 өдөр үргэлжлэх юм. Өнөөдөр нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамирын хүрээнд зохион байгуулсан бол маргааш урдсан сэргийлэх, эрт дэлгэрүүлэх үзлэгийг хийн. Харин 3 дахь өдөр уламжлал амгаах ухааны сурталчилан таниулж хүмүүст үйлчлэх юм байна. Доржин Цэнгэнжо, Евгений Павлов, Брюсселийн Марлма, Аист Глобал. Өнгөрсөн өвөл эрчим хүчний салбар асар их доголдож маш их цахилгааны хязгаарлалт хийгдсэн. Тэгвэл найдвартай байдлыг хангахад ямар ажил хийх шаардлагатай талаар манай сэтгүүлч эрчим хүчний зөвлөх инженер доктор Ёндон Гомбоос асууж тодорхойлжээ. Юуны өмнө манай улс зах зээлд шилжээд 30-аад жил болж байгаа ч эрчим хүчний салбарыг зах зээлийн гормоор нь ажилуулаагүй. Одоо үүний хор уршигыг амсаж байна гэж судлаач хэлж байна. Тодорхойлбол эрчим хүчний салбарыг төр өөрийн өмчөд байлгахдаа өмчин эзэн шиг нь харж хандж чадаагүй гаргуунд нь гаргасан. Түүгээрч барахгүй үн тарифыг улс төрийн сонгуулийн хэрэгсэл болгож хувиргасан. Өнгөрсөн хугацаанд томоохон шинжилэл хийж чадаагүй улмаас компаниуд техникийн дүрм шаардлагын дагуу хийх ёстой их урсгал засварыг норматив хэмжээнд нь хийж чадхаа болсон гэдгийг онцолж байна. За өчигдөр найдлаа сайдын эрчим хүчний салбарын мэргэжлийн холбоодын төлөөлөлтөд уулзаж санал бодлоо солилцсон. Энд бас миний бие ч гэсэн тодорхой саналуудыг бол дэвшүүлсэн. Тэгээ үндсэндээ
одоо сайдын барьж байгаа бодлогыг бид нэр ярих хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр хоёр зүйл хэлж явлаа. Нэгдүгээрт энэ үн тариф өр зээлийн асуудлыг шийдэх хэрэгтэй гэж. Тэгэхээр энийг бол сайд маань эдийн засгийн учраас энэ бол өөрөө шийдэх байх гэж ойлгож байгаа. За хоёрдугаарх нь бол энэ эрх өвлийг 26-аас 27 оны өвлийг яаж давах вэ гэдэг асуудал байгаа. Энэ бол хамгийн ноцтой асуудал. Үүний зэрэгцээ манай улсад дан ганц нүүрсээр ажилладаг цахилгаан станц биш, сэргээгдэх эрчим хүч болон цөмийн эрчим хүчийг яаралтай хөгжүүлэх хэрэгтэйг онцолж байна. Сэргээгдэх эрчим хүчинд эхний удаад хөрөнгө оруулалт нэлээд шаарддагч гэсэн барьж байгуулахад хугацаа хэмдэг байна. Тиймээс түүний толгойлдог улс төрөгчийн зөвлөл эрдэмтэн судлаачдтай хамтран гадаадын хөрөнгө оруулалт татгаар ажиллаж байна. Монгол улс чинь нарны нөөцөөр бол ер нь дэлхийд эхний одоо байруудад явдаг ийм орн шүү дээ. Үндсэндээ 365 хоногийн 288 гэж ярьдаг юм тийм ээ. Одоо бүтэн нартай байдаг. Ийм орн. Тэгээд манайд энэ сэргээгдэхийн нөөц гэдэг юм бол үндсэндээ их олон янзын тооцоолол байдаг. Зүгээр одоо миний хувьд хийсэн тооцоололоор бол 6 тераватт орчмын ийм нөөцтэй. Тераватт гэдэг чинь бол нөгөө мегаватт гэдгээс чинь одоо сая дахин илүү ийм тоо шүү дээ. Тэгэхээр нөөцийн хувьд байна тийм үү. Тэгэхээр энэ нөөцийг одоо ашиглах талаар ажиллах хэрэгтэй. Өнөөдөр Улаанбаатар хотыг эрчим хүчээр хангадаг дулааны цахилгаан станцуудын нөхцөл байдал маш муу байна. Хэдийгээр өнгөрсөн хугацаанд алдаг оног шинжилэл хийсэн ч үүнийг төрийн зарлаар бус гадаадын зээл тусламжаар хийснийг хэлж байна. Тиймээс нийслэлийн хэрэглэгчдийг цахилгаан эрчим хүчээр найдвартай хангахын тулд станцуудын засвар шинжилгээг цаг алдалгүй хийж хөрөнгө мөнгийг нь хурдан шийдвэрлэх ёстойг сануулж байна. Жанжвидэрж Баттэж, Евгений Павлов, Гамбатбаасан сүрэн, Пүрвсрэн, Марлма, Iced Global. Орос улс бол Монголтой цэргийн салбарт хамгийн эртний нэгт харилцаатай түншүүдийн нэг юм. Халх голын уламжлал өнөөдөр ч үргэлжилсээр байгаа юм. Саяхан Москва хотод хоёр улсын цэргийн дээд удирдлагуудын уулзалт болж өнгөрлөө. Монгол-Оросын цэргийн харилцаа хизээч тасарч байгаагүй. Гэвч ийм бүрэл түүнтэй уулзалт тиймч олон болдоггүй. Монгол улсын зэвсэгт хүчний жанжин штабын төлөөлөгчид Москвад альжиллаа. Уулзалтын дэлгэрэнгүй цэргийнхэн төдийлөн дэлгэдэггүй ч бидэнд ирсэн дүрс бичлэгээс харахад хэлэлцээ найрсаг уур амьсгалд болжээ. Рассматриваем Монголию как одного из важнейших. Бид Монгол улсыг Оросын чухал түншүүдийн нэг гэж үздэг. Манай хамтын ажиллагаа уламжлал ёсоор найрамд харилцан итгэлцэл сайн хөршийн харилцаанд тулгуурладаг. Батлан хамгаалах болон зэрэг техникийн салбар дахь хамтын ажиллагааны өнөөгийн түвшинд бид сэтгэл хангалуун байгаа. Энэ нь 2024 оны 9-р сард Улаанбаатар хотод хоёр улсын удирдагчдын уулзалтын үеэр хийсэн тохиролцоонд тулгуурласан ээж бүрэн стратегийн түншлэлийн хүрээнд хэрэгжиж байгаамаа. Монгол, Орос хоёр улс хамтарсан сургуулилтыг тогтмол зохион байгуулж, хоёр орны хилийн алба байнгын хамтын ажиллагаатай ажилдаг. Монголын армийн олон офицер зөвлөлт Оросын цэргийн ихтэй сургуулиудад боловсрол эзэмшсэн байдаг. Тэдний дунд жанжин штабын дарга Сүнэрүн гам бямбаж багтдаг юм а. Мы все знаем, что сейчас өнөөдөр Монгол-Оросын харилцаа хамгийн өндөр түвшинд байна. Учир нь манай хоёр улсын төрийн тэргүүнүүд найрамд ээж бүрэн стратегийн түншлэлийн гэрээнд гар үсэг зорсон бөгөөд энэ батлан хамгаалах салбарыг ч хамарч байгаа. Хэлэлцээний үеэр хоёр тал цэргийн салбарт хамтын ажиллагааны өнөөгийн байдалд сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж, цаашдын уулзалтыг хэвлэл мэдээллээс хаалттай горимд шилжүүлжээ. Айлчлалын хүрээнд Монголын цэргийн төлөөлөгчид Кремлийн ханан дах үл мэдэгдэх дайчны хөшөөнд цэцэг өргөсөн байна. Сергей Тучков, профессор Марлма, Iced Global Аравтлын агентлагийн материалаар бэлтгэв. Одоо харин зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэе. Улсын хэмжээнд өнгөрсөн 7 хоногт 158 удаагийн аюулт үзэгдэл хосол бүртгэгджээ. Үүний 123 нь ахуйн гал төмөр байсан бол 10 удаагийн ойг хэрийн төмөр, 9 удаагийн хүчтэй салхи шуурга, биологийн гаралтай 3 удаагийн аюулт үзэгдэл болжээ. Мөн хүний үйл ажиллагаатай холбоотой 13 осол гарсан байна. Онцгой эдлийн алба хаагчид 13 хүний амь насыг авран хамгаалж, удаачлалтын бүсээс 51 иргэнийг гаргажээ.
Туулын хурдны замын байгаль орчны менежментийн төлөвлөгөөг байгаль орчин ур амьсгалын өөрчлөлтийн яам эзэслэн баталж өгснөөр замын ажлыг эхлүүлэх боломжтой болжээ. Гэхдээ өмнө нь гарсан зөрчлийг арилгаж, байгаль орчинд учруулсан хохирлыг нөхөн төлөвлөж, тайрсан бургасан нөхөн төлбөр оногдуулна. Мөн байгаль орчны нөлөөллийн мониторингийг тогтмол хийж ажиллах бөгөөд 2 жил тутамд аудит хийн гэдгийг байгаль орчин ур амьсгалын өөрчлөлтийн сайд сандаг очир нийслэлийн засаг даргын орлогч Даваа Далай замын хөдөлгөөний газрын дарга Од Баяр болон Хаоюна General Construction компанийн төлөөлөлтөд уулзахдаа анхааруулжээ. Төр хувийн хөвшлийн түншлэл хөрөнгө оруулалтын боломж сэдэвт 7 хоногийн үйл ажиллагаа хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах төвд эхэллээ. Өнөөдөр төр хувийн хөвшлийн түншлэлийн бодлого хамтын ажиллагааны талаар хэлэлцсэн бол маргааш дэд бүтцийн салбарт түншлэлийг хэрэгжүүлэх талаар хэлэлцэнэ. Цаашлаад аймаг нийслэлд хэрэгжих төслийг танилцуулж, хамтын ажиллагааны чадварыг бэхжүүлж, 7 хоногийн төгсгөлд төр хувийн хөвшлийн түншлэлийн форумыг зохион байгуулах юм. Ногоон автобусны хэргийг улсын дээд шүүх дэнслэгээр хэлэлцэж эхэллээ. Хэрэгт нийт 27 этгээдийг яллагдагчаар татснаас улсын их хурлын гишүүн 1, нийтийн албан тушаалтан 18, гадаад улсын иргэн 4, хувийн аж ахуйн нэгжийн 4 албан тушаалтан тус тус байна. Авилгатай тэмцэх газраас уг гэмт хэрэгт шаардлагатай мөрдөн шалгах ажиллагааг явуулж, нийт 55 автобус бүхий хэргийн материалыг шүүхэд шилжүүлжээ. Мөн нийт 131.5 тэрбум төгрөгийн хохирол үүсснээс бүрэн төлөөлж барагдуулжээ. Зүүн аймгийн нутгаараа засан шуурга шуурч байгаа тул хол зэмд гарахгүй байхыг анхаарууллаа. Тодорхойлбол 21-нд халах голын хүндийгээр, 23-нд онон улз халах голын хүндийгээр, 24-нд Монгол алтай ус нуурын хотгор Тэс халах голын хүндийгээр хурд унтас орно. Салхи 21-23-нд тал хэрийн нутгаар, 24-нд Монгол алтын улирхаг нутаг говьтал хэрийн нутгаар секундэд 14-өөс 16 м хүрч ширүүсэж шороо шуурга шуурна. 24-нд нутгийн зүүн хойд хэсгээр сэрүүснэ. Брэдэд жилд нэг удаа байгаль нуурын хамгаалагч сахиусад өргөл өргөдөг. Уг зан үйлийг энэ онд энэ сарын 25-нд Байкал дацанд хийхээр төлөвлөжээ. Энэхүү өргөл хийгээд лус аргадаж мөргөх нь усанд зохиос хандлагыг бий болгодог. Аюул саад өвчнийг арилгаж үеийн үрийг ариусгадаг гэж үздэг байна. Гадаа хүйтэн хിവэр байх учраас энэ үеэр хүмүүст халуун хоол үнгээ өгөхөөр болжээ. Iced Global-ийн цөөн хормон мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Монгол Улсын гавьяат жүжигчин 20 дугаар зууны Манлай эстрадын дуучин Саран Туяа урлагт 40 жил Хайрын бурхан бие даасан тоглолтоо хийх гэж байна. Ирэх 6 дугаар сарын 6-нд төв зэнгэлдэх хүрээлэнд болох тус тоглолтод түүний дуулсан 40 дуу ихшэглэх юм а. Хайрын бурхан чимэн хаан бай. Хариуч надад хэлээ өгөө. Хайрын бурхан чимэн хаан бай. Хариуч надад хэлээд өгөө. Өнөөдөр гавьяат жүжигчин Саран Туяагийн төрсөн өдөр юм. Тэртээ 1986 оноос эхэлсэн дуушны замлаа өргөлүүлэн тэрээр урлагт 40 жил Хайрын бурхан тоглолтороо үзэгч олон шүтэн бишрэгч нартайгаа дахин уулзахад бэлэн болж байна. Түүний дуулсан дуу бүхэн хит болж ирсний хүмүүр мэднэ. Одоо ч гэсэн түүний амьдлуулсан Хайрын бурхан хэм бэ тэмээнжигийн цуваа гэд дахин давтшгүй өнгө өөр аялгуу хүний сэтгэл зүрхийг хөндсөн олон дууг нь хүмүүс дуулсаар аялсаар байна. Ирээдүйд дуулсаар байх болно. 1970 оны 4 сарын 20-нд Батмөнх Таня гэж сайхан залуу хосын гэр бүлд одоо хоёр дахь охин болж төрсөн. Энэ сайхан өдрөө хэвлийн бахуурлаа хийж байгаадаа туйлын их баяртай байна. Миний энэ тоглолт бол одоо 59 юм уу 60 дахь тоглолт юм шиг байлаа. Одоо зэнгэлдэх тоглох гэж байна. Би даасан Улаанбаатар тоглосон тоглолтууд. Гэрийн даалгавраа гэдэг юм уу маш сайн хийсэн одоо дуулгарт юу гэмтэй тийм хичээн чармаалт ихтэй сурагч шиг сууж ийна Саран өнөөдөр. 40 жилийнхаа энэ тоглолтоо хийхэд би маш сэтгэл хангалуун байна. Үзэгчд өмнөдөө 40 жил ихшиглүүлсэн энэ сайхан дуунуудаа шилдэг 40 дуунуудаа ихшиглүүлэх болсондоо бүр давхар баяртай байна.
Урлаг 40 жил хайрын бурхан тоглолтод түүний хамгийн их хит болсон дуунууд ишгэлэхээс гадна шин найруулга тайзын тусгай шийдэлгээд олон шин зүйлсийг үзэгчд харж мэдрэх болно гэлээ. Яруу найрагч Баторжийн Жамбалд орж цаг хугацаа бурхтыг хөдөлгдөг гэлээ. Цаг хугацаанд дан ганц бурхад ч бус дэлхийн ертөнц хийгээд хүмүүний амьдрал тэр аяараа захирагддаг ажээ. Монголын зохиолч Дэвлэн шагналт Болор цомын эзэн яруу найрагч Баторжийн Жамбалд орж нээлттэй ярилцлага нэвтрүүлэгт оролцлоо. Уулын өвл хүн гөрөөсний мөр хараад гайхаж зогссон хөвөн нас минь Болор цом 37 яруу найргийн наадмын тэргүүн байрыг жамын цас шүлгээрээ тас цохин авсан яруу найрагч Жамбалдорч ижийнхээ тухай. Ижимийн сургуулийн үйлчлэгч хийдэг байлаа. Би ээжтэй хамт хагас бүтэн сайнд сургуулийн шалыг угаачаад маргааш нь бохирдуулахгүй хог тарихгүй байх хичээн алхдаг байлаа. Бага наснаас ээжтэй тусалж явсан минь намайг бусдын хөдөлмөрийг үнэлж хөндлөж заасан юм аа гэж ярьсан юм. Мөн бурхад цаг хугацаа хоёрын тухай, эрэм хүмүүсийн гоо сайхны тухай дотоод сэтгэлээ нээлттэй ярилцлага нэвтрүүлэгт нээсэн юм аа. Энэ агуу алдартай сайн зохиолч яруу найрагчдын амьдрал, тухайн цаг үе нийгмийнхээ ороо босгоо амьдрал, тэр зөрчил тэмцэл донд тэр нийгмийн асар том шилжилтүүдийг уран зохиолд бичиж үлдээсэн байдаг. Түүндээ ч бас өөрийгөө золиослж, амьдралаа золиослж, зарим нь нэр алдар шагналаа хүртэж янз янз тухайн нийгмийн байдлаас болж ингэж амьдсан байдаг. Зөвхөн чухам одоо бидний үед бол нийгэм цаг үеэ дагаад бид нар бас тийм нийгэм цаг үеэ тэрсэх эр зориг бас үнэхээр дутуу. Өөрийгөө зорих эр зориг бас дутуу. Надад л дутуу. Гэвч өөрийгөө золиод шүлэг яруу найргаа бас бичээд үнэхээр одоо хүн өөрийнхөө хувь тавилангаар л амьдраад тосч байгаа. Яруу найрагч Жамбалдоржийн оролцсон нээлттэй ярилцлага нэвтрүүлэг тунгаахгүй та бүхэнд хүрнэ. Жуда бүхийн үндэсний шгшээ баг АЗ-ТV 2026 оны шилдэг баг боллоо. Тодорхойлбол АЗ-ТV аврах шалгаруулах тэмцээнээс 3 алт, 1 мөнгө, 2 хүрэл медаль, холимог багийн төрөлд алтан медаль тус хүртэж ТV-ийн шилдэг баг болсон байна. Бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өөртөө цорны Ордос хотод болсон АЗ-ТV-ийн аврах шалгаруулах тэмцээнд хасах 63 кг-ийн жинд барилдсан үндэсний шгшээ баг сүлд спорт хорооны тамирчин Инкрэлэн хасах 48 кг-ийн жинд барилдсан үндэсний шгшээ баг Женко клубын тамирчин Ануудаар хасах 52 кг-ийн жинд барилдсан үндэсний шгшээ баг Гүрөөдөрж Дэвжээний тамирчин Нандин Эрдэнэ нар тус алтан медаль хүртлээ. Үнээс Инкрэлэн АЗ-ТV-ийн хошоо аврах болж байгаа бол Ануудаар Нандин Эрдэнэ нар анх удаа ТV-ийн аврах болж байна. Энэ жил бүгдээрээ маш сайн хичээл чармаал гаргаж алтан медаль авлаа. Багийнхандаа бүх хүмүүс, Монголынхан бүх хүмүүст маш их баярлалаа. Мөн хасах 57 кг-д үндэсний шгшээ баг хилчин спорт хорооны тамирчин Ариун Заяа мөнгөн медаль хүртэж, нэмэх 78 кг-ийн жинд барилдсан үндэсний шгшээ баг алдар спорт хорооны тамирчин Адиа Сүрэн, 60 кг-ийн жинд барилдсан үндэсний шгшээ баг Шин Бадрах Дэвжээний тамирчин Түмэн Жаргал нар хүрэл медаль хүртлээ. Түмэн Жаргалын хувьд ТV-ийн аврах шалгаруулах тэмцээнээс анх удаа медаль хүртэж байна. Түүнчлэн холимог багийн төрөлд манай баг Казахстаны багийг 4-1 харьцаагаараа буулган авч анх удаа алтан медаль авлаа. Өмнө нь тус тэмцээнээс манай баг 1 хүрэл 2 мөнгөн медаль тус хүртэж байсан юм. Ингээд тамирчдын үзүүлсэн хувийн амжилт болон багаараа үзүүлсэн амжилтыг нэгтгэхэд манай баг 2026 оны АЗ-ТV-ийн аврах баг боллоо. Үндэсний бүхийн холбооны алтан цомын төлөөх цуврал барилдаан амжилттай болж өндөрлөө. Барилдаанд нийт 8 баг уран мэхийг уралдуулж, хурд хүч, ур чадвараа сорилоо. Монгол улсын үнэн зэрэг Тавцаг зэрэг Баатар улсын харьцаг мөнх 2 нарын барилдаа элэг Сэнжигний барьцанд баруун талаараа зөрөө бариад авсан. Үндэсний бүхэн холбооны алтан цомын төлөөх барилдаанд үндэсний 8 шилдэг компаниг төлөөлсөн 8 баг уран мэх авахалсан ба дэсвэр хатуужлаа сорин барилтлаа. Урд өмнө байгаагүй өндөр байр шагналтай энэхүү барилдаанд Хатант International баг MCS Energy багтай аврагын төлөө өрсөлдснөөс Хатант International баг 14 даваагаар ялж алтан цомын эзэн болжээ. Энэ жил бол Хатант International бага бүрдүүлээд манай залуучууд маань үнэхээр өөртөө бас итгэлтэйгээр алтан цомд орж энэхүү алтан цомоо 2 дахь удаага өргөж байна.
Хатант International Багт багийн ахлагчаар улсын зан сүхот ажиллаж, улсын харцаг зориг дотор мөнх эрдэнэ, улсын начин дүгүрд орж, улсын начин мөнх жаргал, аймгийн арслан шарав дорж нарын бүрэлдэхүүнтэй оролцжээ. Тус багийг нийтэд нь архангай бүхчүүдээс бүрдсэн баг хэмээн үзэгчид онцлсан. Харин багт завхны дүгүрд орж нэгдснээр архангай бүхчүүдэд түрүү авахд дэмжлэг болсон гэж үзэж байна. Тэгээ юуны төрөнд намайг сонгосон Хатант International багийнхаа хамт олонд баярлаа гэж хэлье. Манай давуу тал гэвэл яг ер нь ерөнхийдөө бүгд жигд тэгээд тэр утгаараа бүх тойргууд дээр одоо хямгай барилдаж бүх тойрог дээр илүү даваа авч яг төлөвлөсний дагуу барилдлаа. Тэгээд маш их баяртай байна. Энэхүү Хатант International баг Алтан цомын тэргүүн байр эзэлж 500 сая төгрөгийн эзэд болсон бол 2 дугаар байрт шалгарсан MCS Energy баг 250 сая төгрөг, 3 дугаар байрт шалгарсан Хамаг Монгол 150 сая төгрөг гихчлэн эзэлсэн байраараа 500-аас 50 сая төгрөгийн шагнал хүртжээ. Мөн барилдаанд хувийн амжилтаар улсын арслан Батмагнэ 45-аар тэргүүлж өргөмжлөл гарчжээ. Ямар ч байсан өөрсдөө бодсон хэмжээгээр бол гарсан. Тэгээд ямар ч хөгжил маань чадвар өөрсдөө байж болох бүхэл боломжийг эзлэх хайж зорилтлаа. Тэгээд ямар сайхан барилдаа болсон. Түүнчлэн багууд нийгмийн хариуцлагын хүрээнд бай шагналаасаа 75 сая төгрөгийг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хандуулсан байна. Одоо дараагийн барилдаан эрх Бям гарагт Төв аймгийн Баян Чандман сумын түүхт 90 жилийн ойд зориулсан Улс аймаг цэргийн цолтой болон залуу 128 бүхийн барилдаанаар үргэлжилнэ. Сквадрын талбайд өсөлийн үеэр жагсах хүндэт харуулыг харахад Монгол хүн бүрийн сэтгэл бахархлаар дүрдэг. Монгол морь унсан эрэмгээ залуусын жавхаа бол үндэсний нэр төрийн илэрхийлэл билээ. Ийм анги нэгтгэл зөвхөн манай улсад бус дэлхийн олон оронд байна. Элдний жавха туурайн төвөргөн ихшгэлсэн сүр жавхлант үзүүлбэр Кремлийн талбайд 2026 оны анхны явган болон морьт хүндэт харуулын ёслол болж өнгөрлөө. Ерөнхийлөгчийн хорон Оросын холбооны улсын ерөнхийлөгчд шууд харьяалагддаг тусгай анги бөгөөд 1936 онд байгуулагджээ. Тэд төрийн удирдлагын аюулгүй байдлыг хангах, Кремлийг хамгаалах, төрийн ёслолын ажиллагаанд оролцох үүрэгтэй. Энэ хороонд элсэх босох өндөр 175-аас 190 см өндөр эрүүл чирэг бие бэлдэр, швесгүй, ял шийтгэлгүй байх шаардлагатай. Харуул солигдох ёслол жил бүрийн 4-р сарын сүүлээс 10-р сарын дунд хүртэл амралтын өдрүүдэд тогтмол болдог. Харин энэ жил хорооны 90 жилийн ойг тохиолдуулан шинэ элементүүдийг нэмсэн байна. Мэдээж бага зэрэг догдлол байна. Өнөөдөр бидний хувьд анхны явган морьт харуулын ёслол. Харин хөгжим ихшиглэх үед сэтгэл тайвширч бүх хөдөлгөөн аяндаа жигдэрч эхэлдэг. Ингээд бид үүргээ алдаа мадаггүй гүйцэтгэдэг. Бид 2-3 сарын турш бэлтгэл хийсэн. Гэтэ дахин бэлтгэл хийх нэг хэрэг харин энд бол шал өөр. Кремлийн сүмийн талбай бол Орос хүмүүрийн хувьд ариун газар. Эндхийн акустик онцгой. Дуу агаар сарнихгүй талбай дотор хадгалагддаг. Үзэгч хаанаас ч найрал хөгжмийг тод сонсч чадна. Орчин үеийн төрхөө 2004 оноос бүрдүүлсэн энэхүү ёслол 2026 онд Бям гараг бүрийн 12 цагт тогтмол болно. Хэрв Москва хотод зорчих завшаан тохиовол энэхүү сүр жавхланд мартагдашгүй үзүүлбэрийг заавал өөрийн нүдээр үзэж сонирхоорой. Сергей Тучков, профессор Маралма, Iced Global Арвтлын агентлагийн материалаар бэлтгэлээ. Хүмүүзэгчдээ Iced Global мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарал хандуулах хамт байсан баярлалаа. Түр баяртай.